Окей. За би танд яг энэ арталт байгаа жаргаж байгаа нарыг харуулах гэж зөрөөд ирлээ даач. Цаг агаарын мэдэн дээр байгаагүй үйлдэнд гарч ирээд бидний төлөвлөгөөг нураалаа. Гэхдээ санаа зовоолтгүй та энэ бичлэгийг магадгүй Монголоос өөр газар харж байгаа бол мэ. Энэ таны хот. Яг энэ зуны өдрөл ирж байгаа энэ үед нэг ийм сайхан дулаахан үдэн шингэж харагдаж байна. Тэгээд яг одоо хэдүүлээ таслая. Яг наад шиг өнөөдөр Улаанбаатар хотод 20 цаг 23 минут болсон байна. Яг энэ бичлэгийг хийж явах үед. Гэхдээ та 20 цаг 23 минутад нь таныг дасгал хийгээсэ гэж би үсэхгүй. Учир нь та магадгүй 10 цаг 11 цаг хавцаа унтчих байгаа болвол таны бие хэдийнэ тайвширсан байх ёстой учраас орой хэтэрхий унтахтайгаа ойрхон хугацаанд дасгал хийхгүй байхыг зөвлөж байгаа шүү. За ингээд уламжлал төсөөрөө бийг халах ёстой. Бийг халахтаа та үндсэн бүх дасгалуудаа залхууралгүйгээр хийгээрэй. Гэхдээ энэ хинжээнд та намайг ихний 7 хоногоос өнөөдөр хүртэл дагсан болоод та өөрийнхөө дасгалуудыг яаж хийх вэ? Аль хэдийнэ мэдсэн байгаа. Тийм учраас таны явах ритм хурдан байж болно гэдгийг би бас анзаарах нь. Гэхдээ үргэлж тайван байх нь танд хэрэгтэй, таны биед хэрэгтэй, таны үе мөчөнд хэрэгтэй. За ингээд эхлүүлцгээе. Дээрээсээ явъя. Хүзүүгээ халацгаая. Хоёр талрууга хөдөлсөн, урагшаага хөдөлсөний дараа мэдээж тойргийн цэцгэл. Тойргийн цэцгэлийг хийхдээ та нэг тал руу 4-8 удаа, нөгөө талд нь 4-8 удаа хийгээд бас дахиад 4-8 удаа хийхтэй. Би ерөнхийдөө хүзүүг нилээ халаахыг хүсдэг. Энэ бол зөвхөн миний хувийн л сонирхол. Учир нь би хүзүүнийхээ алтын булчин дээр гинтл авч ирсэн учраас би тэр гинтлийг дахиж сэдрэхгүй болмаас заавал би сайн халахыг хичээдэг. Тэр зүгээр яг алтынхаа булчингууд. Сунж бол хамгийн дээд зэгтэр нь авчираад жоохон бариад татчих хэвээр. Тэгээ яг бид мэдрэгддэг хүзүү ерөнхийдөө халчжээ гэдэг. Тэрний дараашаар мөрөө халаа. За хөндөний өргөлт болон фитнест явж байгаа жимд очиж трижорууд дээр ажиллаж байгаа хүмүүст хэлэхэд мөр, тохой, бугуй зэрэг үйнүүдээ маш сайн халааж авах ёстой. Би залуусыг харж байхад ерөнхийдөө халаатай баг хийгээ шууд хүнд юм өргөж байгаа харагддаг. Гэхдээ залуу хагч нэг их мэдрэгдэхгүй. Гэхдээ жоохон нас яваад ирэхлээр үйнүүд чи ерөнхийдөө тань руу сигнал үжилхэн. За аль нэг эдгээр халаалтуудыг маш сайн хийгээд үйнүүдээ дасгал хөдөлгөөнд бэлтгэсэн байх нь маш чухал шүү. За урагш нь хойш нүдлэгснийхаа дараа мэдээж тойргийн цэсгэл. Яг энэ хүзүү мөрний дасгалын дараа ингээд биеийн далны хойтлын хэсэг халуун өргөл яг нөгөө нэг цус гүдгүү байсан хэсгээр цус гүгэд ирэхлээр яг нэг тийм гоё таашаалтай мэдрэмж өгдөг. Миний л хувьд таач гэсэн яг энэ мэдрэмжийг авж байгаа гэж найдаж байна. За магадгүй таны бичлэгийг яг одоо эхлүүлээ. Надтай хамт таслаа хийж эхлэх гэж байгаа бол би танд сануулхад би танд санал болгож байгаа тасгалуудыг та 3-4 удаагийн оролттойгоор 20-25 удаагийн давтамжтайгаар бүгднийг нь хийх боломжтой гэдгийг би хэлж байгаа. Энэ мөчид бол танд ачаалт авах чадвар сайжрахад чухал байгаа. За ингээд тохоог халаая. Тохоог халахдаа мөрний хөдөлгөөнтэй баг зэрэг хавсраад энэ хөдөлгөөнийг хийх хэрэгтэй. За энэ хөдөлгөөнийг бас хийж болно. За эдгээр хөдөлгөөнүүдийг би та бүхэндээ танилцуулсан төрүү шин цэслүүд дээр байсан ирзэнийг хослуулж хийж болно. Ирзэнтэй хийх юм бол бүр л илүү их ачаал авна. Гэхдээ айл болох хурдан татаад удаан тавих. Хурдан татаад удаан тавих юм бол та ирзэн ашиглаж байгаа хэрэгчэн гарна шүү. За энэ хөдөлгөөнийг хийснийхаа дараа тойргийнхыг дотор тал руу хид эргүүлээд гадна тал руу нь хид эргүүлээд энэ хид гэдэг дээр таны тогтмол тоо байж болно. Та магадгүй 10-12 удаа, 6-8 удаа гих зэрэг тоогоор хийж болно. Айл болох халаалт хийж яхад та тухайн үеийнхээ яг мэдрэмжийг та өөрөө авч яхад яг одоо хаалчжээ үгүй юу. За нуруу. Тойрог хангас тойргоор явлаа.
За урталтаа харах зөргөөр. За өвдгийг халаая. Өвдгийг халахтаа та. Яг энэ байдлаар бүтэн суугаад хагас босоод, бүтэн суугаад хагас босоод, бүтэн суугаад хагас босоод. Аха. Яг зөв. Би магадгүй зүү хөлнийхөө өвдгийг илүү халаа гэж бодох юм бол хөлөө ордоо тавьж байгаа. Яг энэ хөлөө жилэхтэй. Та энэ өвдгийг харж байгаа. Миний энэ өвдөг үлмийнээс урашаа гарахгүй байгаа. Энэ дөрвийг үргэлж сайх хэрэгтэй. Үргэлж шүү. Нөгөө өвдгийг халаая. За өвдөг халааж явах явц та. Бас дасгал бол болохоор дасгалыг тань санал болгоё. Илүү их халаагаад гойныхаа булчин сайжруулах гэж байгаа бол урагшаага дөрөв яваад харагшаага дөрөв яваад урагшаага дөрөв яваад аа яг энэ үед булчин гэж халаад энэ мэдрэмж хамгийн гоё. За шага. Би баруун хөлийнхөө шагааг туснаа халах гэж байна. Урагш нь ош нь хөдөлгөөд урагш нь ош нь хөдөлгснөхөө дараа зүү хөл рүү шилжээд дахиад урагш нь ош нь хөдөлгөөд урагш нь ош нь хэ. Одоо нөгөө хөлийнхөө шагааг хоёр тал руу хөдөлгөөд за нөгөө хөл рүү ороод хоёр тал руу. Яг зөв. За. Үүний дараачаар шагаа алсан. За. Энэ үрээд өнөөдрийн халаалт бүм дууссан. Өнөөдөр би танд санал болгох хамгийн их нэсгэл юу вэ? Энэ бол хөл. Би өнөөдөр хөлийг илүү ачааллуулъя гэж хүслээ. Гэхдээ хөлийг ачааллуулахдаа ирзэн ашиглаж болно, ирзэн ашиглахгүй ч болно. Тэгэхээр надад юу хэрэг болох нь вэ? Ирзэн хэрэг болно. Ирзэн аа. За. Энэ ирзэн танд нэлээд их хэрэг болно. Ер нь амьдралын чинь бүхий л мөчөд энэ ирзэн хамт байхад танд өргөж тус болно. Жижигхэн авч явахд авсаархан баг энэ керманд ч ороод явчихна. За тэгэхээр энэ ирзэнийг ашиглаад бид хөлийг ажилуулах гэж байна. За тэгэхээр хөл ажилуулахад хамгийн ихний амархан цэгэл юу гэдэг вэ? Squat. Squat хийхдээ аль болох бүхэн биетэйгээ хамтдаа хөл мөр хоёрыг ажилуулж болно. Тэгэхээр би энэ ирзэнийг татаж аваад эндээ суулт хийнэ. Сууга босготоо 3 толгойн булчин. Чи яг юм уу тантай өөртөө чи ярина. Тэр үүн зүрүүлээ. Арай болоогүй. Үргэлжлүүлээ яваа. Аха. 20 удаа хийгээд бахаан хэмжээнд амарна. Гэхдээ энэ амралтыг та яаж зүг зөкстөө ашиглах вэ гэхлээр. Утсан дээрээ хөтлөөд. Булчингаа ажлуулан гэхдээ аль булчин бэ? Энэ бол гидсний булчин. Гидсний булчин ажиллуулах та. За яаж аа. Миний арт энэ микрофон толж байна. Окей. Гидсийг ажиллуулах та. Аба. Гидс ажилласан, хөл өмнө ажилласан. Тэгэхээр хөлөө өргөжлүүлээд саяны гацхлыг хийнэ.
Тэгэхээр би нэг түр ингээд тавьчи. Тэгээд халуунаа барьяач. За би түрүүлсэн. Хөлийг дангаар нь ажиллуулах. Яг бэлтгэлийн үед бол биднэрт хитрхэн амархан байх болно. Харин одоо би хөлийг 3-7 бүчинтэй хамт ажиллуулах гэж байна. За. Asian squat доош суугаад босготой дээш нь нэг ирзэн хитрхэж хангалуулсан байна. За. Окей, энэ хэсэгтээ дахиад одоо хөлийн ганцхлыг 3-7-тоо хослуулад 2-р удаагийн оролт хий. Asian squat доош суугаа босон дээшээ тэнийн доош суугаа босон дээшээ тэнийн яг ингээд айл олохтойгоод арайш арайш тий онж штэ гэхдээ тоо айгуулж хол миний хувьд 20 хоосон ч гэсэн яа за яг энэ үед танд юу сутгах байгааг мэдхүү би бол мэднэ надаа юу сутгах байгааг яг мэдж байгаа тэр юугаш ус окей Надад одоо ийм ирзээ хэрэгтэй. Яг ийм ирзээ хэрэгтэй. Ямар ирзээ бэ гэхээр нэг талаа бариултаа. Тэгээд хоёр талаа яг ийм бариултаа. Тэгэхээр энэ ирзээний би яаж хэрэглэх чинь гэхээр нэг бариулыг дотор талаар нь оруулаад хөлөө салахгүйгээр уух гэдэг. Яаж вэ гэхээр. За энийг би танарт дараа нь зааж өгнө. За. Би ингээд хуйны артлын за бүсгүүчүүд бол өвгцгний булчинд их туртай байдаг. Өвгцтэй байх туртай, харин гой өвгцтэй бүсгүүд ирчүүд туртай байдаг. Тэгэхээр би яг тэр дур хүслийн анхын тулд энэ дасгалыг зааж өгч байна. За, энгийн дасгалын хувьд бол яг энэ. Дөрүүлж байжгаад гар хөл хоёрыг өрөөлтөж дээш нь босгоно. За, энийг арай илүү хөндрүүлсэн хувилбар гэсэн үг. Тэгэхээр та энийг хийхдээ яах вэ гэхээр ирзэнийг хөлөө татхад яг ачаалт өгөх хэмжээнд нь авчирж хагаад газар байгаа гарын дээрээ тавина. Дараад нь энгүүрээ татна гэж үү. Яг энэ дээр. За тэгэхээр энийг дундуур нь нэг нухлаад барьчих. За ингээд. За. Одоо энэ дасгалыг хийхэд яг надад илүү ачаалт ирнэ. Билэн. Окей. Нэг. Буруу байна. Яг одоо. Яг зэрэг явах хэвээр. 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 За хөлөө солино. Хөлөө солиод. Ажилласан. Одоо энэ хэсэгтээ дахиад хөвлий. Хөл хөвлий, хөл хөвлий. За эхнийхээ байдалд орно. Одоо хөлийг эргүүлэх хэрэгтэй.
Ярон 10 удаа эргүүлээд. Аро. Одоо нүгэл. Хэрэв та амжилттай үзээд анх удаа үзэж байгаа бол манай уцыг дагаараа. Заавал дагаараа. Би танд амлая. Харамсахгүй шүү. Яа. За. Би танд санал болгосон дөрвөн цахил энэ байна. Хөл, хөвлий, хөл, хөвлий. Би одоо дахиад нэг хөлөн дээр шинэ цахил өгнө. Тэрний дараа чаа бас нэг хөвлийн цахил. Ингээд нийтдээ 6 цахил. Хөлийг ажилуулна гэхдээ хөлийн хоёр талын булчингуудыг дотор булчингуудтай нь ажилуулах тасралтыг санал болгох гэж байна. За энэ хэсэгтээ та доошоо хөвтөхтэй байгаа. Хөвтөөд матрасн дээр хөвснийхаа дараа хөлөө хэрэг хачаал авыг нь төдий чинээ чанга барьна гэсэн үг. Тэгэхээр би энэ ирзэнийг өөрийнхөө хоёр хөлөнд тааруулаад дунд нь авчираад хоёр гараараа ингээ атгах чинь. За тэгж яагаад хоёр тал руу татна. Амин хурдан тэнэлгээд удаа. Яа. Энэ тасгалыг та хийгээд үзээрэй. Аа. Үзээрэй. Заавал үзээрэй. Яа. Шууд амралгүйгээр хөвлийн цахил. За хөвлийн цахилыг хийхдээ яг сайныхаа байрал дээр цээжин дээрээ гараа авч хагаад хөлийг солбиж гүн. Энэ гүйлтийг та 20 секунд хийх ёстой. 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 18 19 20. Оо. Yes. Яп. За. Ингээд хөлийн 3, хөвлийн 3 нийлээ 6 цахал. Хооронд нь амралт байхгүйгээр та 1 яваад, 2 яваад, 3 яваад дуусгах юм бол танд баяр үргэ. 7-т 7-ны дээр та хүчтэй биш үү? Яа. За. Ингээ өнөөдрийн танд санал болгож байгаа 3 цахал. Хөлнийх 3 цахал нь хөвлийх. Хийх дараалт нь бол ойлгомжтой. Та Asian squat-аас эхлээд би танд үзүүлье. Хоёр үлийг хооронд нь авчирч жагаад аль болох ойрхон байж жагаад суугаад босдоо 3 толгой хамтдаа. Босдоо 3 толгой хамтдаа. Нэг дасгалаар 2 нийтдээ 4 булчин зэрэг ажиллуулж байгаа. Энэ дасгалыг 20 удаа хийснийхаа дараагаар шууд суугаад хөвлийн дасгал. Хөвлийн дасгалыг хийхдээ хөлийг бүтэн тэнэлгээд харагш нь авчираад аа яг энэ. За энэ дасгалыг үргэлжлүүлээ 20-25 удаа. Та 25-30 хийж чадж байгаа бол үргэлжлүүлээ хийж болно. За түүний дараачаар би танд хөлийн хоёр цэцлийг санал болгосон. Тэр нь бол та хөлдөө яг энэ нэрсэнийг хийж хагаад хөл гар хоёрыг хамтдаа ажиллуулж байгаа. Энэ дасгалыг хийхдээ та магадгүй энэ нэрсэн байхгүй бол нэрсэнгүй ч хийж болно. Өөрт байгаа нэрсэнээ ч ашиглаж болно. Тэгэхээр яг энэ байдлаас гартаа хамтдаа. Энэ бол мөрний артлыг ажиллуулж байгаа. Яг ингээд. За энэ дээр анхаарах ёстой зүйл. Артлын хөл ачаал их авж байгаа. Энэ хөлийг тэнийлгээд яг тэгшгэн барина. Энэ үед гарч урагшаага тэгшгэн байх хэвээр. Хурдан татаа удаан. Гойны артл нилээ хайрлах гэсэн үг. Тэгэхээр артлын булчин сунхаа мартуу за. За тэгээд дараад нь үргэлжлүүлээд бас хөвлийн цахил. Хөвлийн цахилыг хийхдээ яг энэ байдлаа авч хагаад та эргүүлчихсэн байгаа. Нар зүв баруун тал руугаа
10 удаа эргүүлээд нөгөө тал руу 10 удаа эргүүлээд таны тасцлыг хөндрүүлэх гэх юм бол та гарыг хажуутал таавна. Энэ үед бүр хэцүү болно. Гэтэ залхад хэцүү. Тэгэхээр гарыг бол хажуутал таавсан дээр. За, энэ тасцлыг юм гутаа өргөжлүүлээд амрахгүй. Дахиад хөл. Хөлийг хийхтэй. Энэ ирзэнэ. Эсвэл танд өөрт байгаа ирзэнэ. Холбож барьжгаад хоёр талтаа барьжгаад за хөлөө ингэж дагуулж барьжгаад дээш нүргэжгаад хоёр тал руу тэнийлгэн. За энэ үед таны өгзөг болон гойны хоёр талын доторхлын булчингууд зэрэг ажиллана. Айл ойлох хурдан та хурдан тэнийлгээд удаан тавина. Хурдан удаан. За ягийн зүр маань. Түүний дараачаар хөвлий. Шууд амралтгүй. Өршлүүлээ энэ хөвлий хийхдээ та солбон гүн. Энийг та 20 секунд хийгээд өөртөө дотороо тооч. 1 2 3 гэлмит 20 секунд хүртэл хийгээд за тийг амарлт. Ингээд энэ цэцлийг та нэг удаа тойроод хийсэн бол дахиад 2 3 4 удаа дэдлэн хийгээрэй. 4 удаа шүү. Тэрний дараачаар хин нэгнтэй ярих гад оролдоод үзээрэй. Та ядарсан байх бол амлая. Гэхдээ сэтгэлээсээ өөрийгөө нөлөө хийгээрэй. Энэ бүхний төгсөл юу вэ? Сонголт. За. За өнөөдөр та хөвлий ажилласан. Хөвлийн булчингаас эхлээ сунгаж болно. За хөвлийн булчин сунгахдаа та яг энэ байдлаас доошоо хөтж яваад хоошоо тэнэ. Дээшээ планкны байрлалд оржогоод хөлөө хажуудалтаа авчирч жагаад хад энэ байрлалаасаа нөгөө хөлөө хажуудалтаа авчираад шууд өгөөрө суужгаад урагшаага ихийн хөлөө урагшлалт тавьжгаад миний одоо баруун хөлний гойны уртлын бүчин сунах гэж байна. Энэ үед та өөрийнхөө ташаагаар урагшаа түлхээд өгнө. За яг энэ байрал дээр 20 секунд бариад харт харж гинөө наар жаргацгаа удахгүй сар туяарах гэж билгэлээ. Уг нь бол нар жаргах үед тааруулж хий гэж болсон. Дааж үүд гараад ирлээ. Миний царай харагдхаа боллоо. Миний царай ч чухал биш үү? Гэтэ та яг энэ дасгалыг л харж байгаа гэж найдаж байна. Яа. 20 секундээ. Яг энэ цэглүүдийг бэлтгэлийн төвсгөл хийж байгаа сонголтуудыг та 20 орчим секундэд дээшгээ байж болно. 25 асуудал байхгүй. Сонголт хитрнэ гэж бараг байхгүй. Тийм болохоор за, саяны гойны артлыг та бүр илүү сунгая гэх юм бол арагшаага хитчих болно. Яг энэ байдлаас одоо нөө японод хуушдах хугацаа нөгөө ордог байдлаа юм. Эндээс арагшаага хитнэ. Гэхдээ би бол хитэх боломжгүй. Яагаад гэдгийг мэдэхгүй өнөөдөр нэг л арагшаага байна. Яс. За эндээс өргөжлүүлээд шилдэг сунгая. Заах миний хойтлыг үсгий. Заавал газар байх хэрэгтэй. Үсгийг газар тавиад энэ байдлыг авчаад нөгөө хөлөө өргөх үед
бүр илүү шилдэг болчихсон санаа. Тэгээд өвдөг шулуун байх хэвээр. Яг чи. Зя. Би түрүүн дасгал туундаа гойны доторхлын булчин ажилуулсан. Тэр булчин сунгах дасгал бол хоёр улаан нийлүүлж хагаад хоёр тохоогоороо гойн дээрээ дарна. За миний одоо баруун зүүн гарын тохоо гойн дээр дарж байгаа энэ үед миний гойны доторхлын булчин сунж байгаа. Ямар гоё юм бэ? Цай агаар ийм тогтун гадаа цэвэр агаарт цаас ийлийн дээвэр дээр ингээд тасгал ийгээд дуусчих уу яа? Жаргал юм. Өнөөдөр би гүмэн сайхан амрах байна. Цэвэр агаарт тасгал хийчлээ. За дараачихыг нь гойны доторхлын артлын булчингуудыг сунгана. Яг энэ байрлыг авчгаад урагшаага. Та толгоогоо бүр доош нь авчирч болно. Үгүй бол гараараа үлмийнөөсөө бариад татаж болно. За. Өөлий. Миний пүс дээдлэл нь 160 өрсөн байна. Одоо бол 112 та зөвлөж юм. Энэ цар хүмүүс их гарч ирсэн одоо сүүштэй. Өнөөдөр энэ үрээд өндөрлөө. Нарс жаргалаа. Наадтай хамт байсан чанд баярлаа. Чамд ч гэсэн баярлаа. Өргөжлүүлээд эдгээр цэглүүдтэй хамт байгаарай. Тэнд бас хүмүүс байгаа тий. Эй. За. Өнөөдөр үнэхээр гоё өдөр байлаа. Таны өдөр ч гэсэн гоё байсан гэж найдаж байна. Ирэх өдрүүдийн цэглүүдийг улам их хэрэгжээгээд хамт хийгээрэй. Би танд өшөө олон мэдээ мэдээллүүдийг энэ хуудсан дээр оруулах болно. Ингээд YouTube хуудсанд subscribe хийгээд bell-ийг дараад миний мэдээ мэдээллийг цаг алдалгүй аваарай гэж хүсэж байна. Би тань зориулаад энэ цаг гаргаад энэ дасгалыг хийлээ. Харин та өөртөө цаг гаргаад өөрийнхөө эрүүл мэндийн төлөө эдгээр зүйлүүдийг заавал хийгээрэй гэж гуйж шүү. Yeah. Okay. Баяр та. Adios. Hasta la vista.